Сайн байцгаана үзэгчдээ та бүхэндээ Hashhhiraan шоуны шинэ дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Энэ удаагийн дугаар бол мэдээж маш онцлогтой дугаар. Бүх залуучууд маань оролцсон бүх багууд маань бол даалгавраа хийж гүйцэтгэж дууссан байна. Тэгэхээр залуучууд маань одоо шүүгчдийн дүнг хүлээж байгаа энэхүү торгон мөчтөр бас оролцсон манай нэвтрүүлэгт бас хамтран ажилласан байгууллагуудын менежер болон захирлууд хүрэлцэн ирсэн байна. За мөн 3 багийн гишүүд маань ингээд хүлээлтийн байдлаар сэтгэл догтлсон байдлаар хүлээж байна. Ингээд та бүхэндээ өнөөдрийн дугаарыг хүрэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн дугаар бол та бүхэндээ зөвхөн компаниудын менежерүүд маань хоорондоо бас харилцан танилцаж, багийн гишүүд маань бол тэр болгон 72 цагийн хугацаанд даалгавар хийж өгсөн учраас би энтэйгээ сайн танилцаж амжаагүй. За дээр бас бид бүхэн бас гарч ирж бас нэг оройн зугаалга хийжсэнийг та бүхэн бас санаж байгаа бох. Тэр цагаас хойш бас бид бүхэн хоорондоо тэр болгон бас тухтаа уулзах боломж гардаггүй байсан юм аа. Ингээд залуучууд маань энэ үдшийг хоорондоо сайхан танилцаж амралтын маягтай бүгдээрээ энэхүү дугаарыг хүргэнэ. Илүү бас та бүхнийг үзэгчтэйгээ ямархуу багууд оролцож байсныг танилцуулах юм дугаар авахлаа. Нэвтрүүлэгтээ хамтран ажилласан байгууллагад бол хүн бүр эрүүл амьдраг урайтай байгалийн эрдэс тус хужирт брэнд бид бүхэнтэй хамгийн ихний шатанд хамтарч ажилласан байгаа. Тэгээд манай 3 бие баг за мөн та бүхэн сайн санаж байгаа бол Фонтанка баг тусаас хужирт брэндийг бас рекламдаж байсан. Рекламуудыг та бүхэн бас санаж байгаа бол эргээд нэг үзүүлье. Би бол явган аялагч. Миний урд 390 км зам байна. Энэ хол замын ирчүүч бол хужирт юм. Байгалийн эрдэс тус хужирт нь алдагдсан ирчүүчийг нөхөж биеийн бодисын солилцоог идэвхжүүлснээр залуужуулах хамгийн зөв бүтцтэй ус юм. Байгалийн эрдэс тус хужирт хаач явсан бүхнийг сэргээн. It's getting late, I'm wide awake and my mind is racing again. I can find the words, they all seem wrong, like the meaning is lost in translation. I have always been in love with you, but you are unable to see that. Хужирт таны насан туршийн хэрэглээ. За тэгэхээр энэ удаагийн финалийн шатанд Салам паб бар бид бүхэндээ бас хамтран ажилласан байгаа. Салам паб барын энэ бол амьд пив. За энэхүү пив маань бол Австрийн буудай, Австрийн технологиор хийгдэж байгаа юм амьд шар хариг байгаа. Манай Монgun болор компани зайдс буюу махан бүтээгдэхүүн үйлдвэрлэх компани байгаа. Тэгээ энийг бас манай ивент гишнэр бас бид бүхэнд энэ оройг бас сайхан өнгөрүүлээрэ гэж бас өөрсдийн бүтээгдэхүүнийхээ дээжээс бас авчирсан байна. За шаргад ямар юм бэ? Гоё шүү дээ. Шаргад яг л гоё болж шүү дээ. Одоо ээлж тоочоо ажиллаа хийгээд байж. Юм бол манай алтан сүх бол хорон багийн гишүүн дандаа дагсах тоогооч хийдэг. За энийг одоо амсъя. Хүний биед ямар ч хорон илүү байхгүй. Энэ уусаа хайлт нүр аймаг амттай юм байна бас. Эсвэл шаардсан болоод гэж байна их гоё амттай. Сайхан боллоо. За. Энэ гоё юм байна. Монgun болор компани.
Манай 2 дугаар шатны даалгавар, 3 дугаар шатны даалгавар дээр Монгол шивро тийм бас Монголынхаа үндэсний үйлдвэрлэлийг экспортлдог маш ховор компаниудын нэг нь бас оролцож бид бүхэнтэй хамтран ажилласан байгаа. За зайцны хамт хэрэг. Их гоё хамттай байна. Мөнхийн болдог компани тий. Мөнхийн болдог тий. Гоё хамттай байна. Хамсч үзээд анх удаа л идчихэж байна. Гоё. Тийм яг нөгөө өөрсдөө яг хэлжсэн л да маа нэвтрүүлэгтэй хамтарч ажиллахад манай махан бүтээгдэхүүнүүд бас аялалд авч явахад бас гал дээр шарж идэхэд бас хамгийн тохиромжтой. Идэхэд бас яг амт чанар нь яг таардаг юм байд юм аа гэж хэлжсэн. Бас үнэхээр яг бид нар бас шууд газар дээр нь бас шууд чанарын шалгаа авчлаа та. За Монгол шиврогоор сони юу байна? Ойрд одоо ямар бүтээгдэхүүн дээр ажиллаж байна? Ойрд манай үйлдвэрийн хувьд бол одоо түүхий эдийн боловсруулалт бол ерөнхийдөө цэгцрэх шатанд орсон 100 зуны үйлчлэлээ. Одоо бэлэн бүтээгдэхүүн одоо нөгөө нэг бидний рекламжсэнтэй сахин хувцас күртэг арьсан цүнх гэх зэрэг бүтээгдэхүүнүүд дээр илүү төлөвлөгөө ажиллаж байна. Зуны цагт бол хүмүүс тэр болгон савг бас хэрэглээд байдгүй шүү дээ. Хавар намар өргөдөө хэрэглэдэг. Бас сезоны үе гэж байдгүй. Сезоны үе гэж байгаа хавар намартаа илүү хэрэглэнэ. Гэтэ ер нь бол өөрөө арьс тэгээд уусаа хүн төрөлхтний байнгын хэрэглээ. Яг өнөө дараа жилийнхээ одоо тренд модыг илүү сонгоод одооноос ерөнхийдөө загвараа гаргаад бэлдэж эхэлж байна гэсэн үг л тий. За тэгэлгүй яах вэ? Бас үргэлж хэв загвараараа дэлхийн одоо стилтэй хөл нийлүүлж авдаг Монгол шиврогийн хамт олондоо цаашдаа ажилд бас өндрөөс өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. Танай нэвтрүүлгийн хамт олон ч гэсэн амжилт хүсье. За. Нэвтрүүлгийн ивент итгэгч Монгол шивро компани. Манай 2 дугаар шатны шатн дээр бас реклама хийлгэж байсан. BFC логистик буюу тээвэрлэлээр дэлхийд одоо тэргүүлнэ гэсэн юм сайхан урайтай. Одоо манай Монгол улсад импортлогдож орж ирж байгаа бүхий л бараг хамгийн одоо амт чанар бүх зүйлийг алдагдуулахгүйгээр одоо тээвэрлэдэг юм мундаг компани байгаа. За танд юудны өмнө энэ орой мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэн ч орой мэнд хүргэе. За тэгээд мэдээж манай нэвтрүүлэг бас дуусч जैन. Тэгээд манай нэвтрүүлэгтээ хамтран ажилласан BFC логистик компани бүх одоо хамт олон маш их баярлалаа гэдгээ хэлье. Тэгээд BFC логистик компанийн хувьд бол жилийн 4 үйлрэлт завгүй ажилладаг баг тий. Тий, ер нь бол айгүй тийм ачаал ихтэй. Ялангуяа зуны үйлрэл буюу дулааны үйлрэлээр тэгэхээр одоо импортын бараа хэрэгцээ хүмүүс их болдог. 100 их болдог гэсэн үг тий. Ер нь бол дулаар хад ирэхлээр тээвэрлүүд аягүй их хэвчтэй. Үйл бол арай л багасна л та. Гүүднээ дагаад юм уу тий нөгөө үлдэж гэмтэх гэдэг асуудал бас яригдал. Тэгээ ер нь бол зундаа л их байдаг даа. Зайд самар амттай. Зайцууд ажгүй байна. Тэгэхээр BFC логистик компани за ерөөсө бидний мэддгээр за усан онгоцоор явдаг гэсэн тий. Усан онгоцоор төмөр замаар, агаараар, өшөө одоо замаар тий. Авцамаар дөрвөн чиглэлд үйл ажиллагаа. Тээврийн үйл ажиллагаа явуулахаас гадна манайх ч гайлын зуршлын үйл ажиллагаагаа өөрөө явуулдаг байгаа. За. Гайлын зуршлын үйл ажиллагаа нь болохоор үйлчлүүлэгч компанийнхаа бараг гараас гарт гэсэн үйлчлэг тийм ээ. Илгээш талаас хүлээн авах талын хаалганд хүртэлтэй ингээ хөгж өгдөг тийм үйлчлэг байгаа. Гайл дээр гарч байгаа альва асуудлуудыг манай компани зохицуулж өгдөг гэсэн үг. Одоо тэр гайлын талын тэр одоо гайлын талын харилцаанд тухайн харилцагч компанийн өмнөөс гайлын талын харилцаанд оролцдог. BFC логистик тээвэр зуршлын компанийн гол яг танахтай харилцагч компаниуд жишээ нь одоо яг юу гэдэм бэ юу? Хөвчлээ одоо дандаа гадаас юм оруулж ирдэг компаниуд байдгүй. Танах ер нь харилцагч нараа дийлдэггүй, ачааллаа дийлдэггүй. Ачаал бол асар их байдаг. Тэгээ яг бид нар ч бас нэг олон жилийн туршлага байна тий. Олон жилийн дадлаг туршлага байна. Тэгээ энэ болгон бид нарт юм саад үлдээ. Тэгээ өөр гэсэн чадвараараа хамгаалж байгаа шүү дээ. Одоо өшөө нэмэгдээд хэдэн 10 байгууллагууд танахтай ингээ хамтарч ажиллая гэвэл танах хүчин чадал байгаа. За тэгэхээр хэрвээ манай нэвтрүүлгийг үзэж байгаа байгууллагуудаас менежерүүд байх юм бол BFC логистик компанийг сонгороо. Үнэхээр гайхалтай. Ерөөс бид нар нэг компанийнхаа рекламыг хийх болгондоо танилцуулгуудаа бас танилцдаг. Тэгээд үнэхээр бас олон жилийн туршлагатай гайхалтай компани байгаа. Танай компани үйл ажиллагаанд хамт олонд амжилт хүсье. За баярлалаа та. За оройг сайхан өнгөрүүлээрэй. За оройг сайхан өнгөрүүлж байна уу? Сайхан өнгөрч байна. За мөнхийн болрын бид нар хүн зайдсыг бас шарж идээд маа залуучууд бас их таалагдсан. Дахиад тэгээ шаруулаад ээж л да. Тэгээд ер нь яг та би зөөр бас нэг юм боломж олго. Манайх нэгэнт одоо Hashhhiraan гээд
байгууллагуудыг буюу бүтээгдэхүүнүүдийг рекламдж байгаа ийм нэвтрүүлэг. Та өөрийнхөө одоо за 3 үгээр өөрийнхөө зайцыг бүтээгдэхүүнийг 3 үгээр рекламдвал ямар 3 үг сонгох вэ? За өөрийнхөө одоо энэ тэмцэнээр манайхаас энэ ховор боломж бодоод байгаа тий. Одоо сонголтоор манайх ингээ бүтээгдэхүүнээ рекламдуулах боломж олгсон болохоор за манай 2 зайдас бол энэ рекламд оролцсон. Энийг за хамгийн тавьчих 3 үгээр гэх юм бол амттай, чанартай, хүртээмжтэй л гэж хэлэх юм да. Хүртээмжтэй гэдгээ тайлбарлаач. Хүртээмжтэй гэдэг нь яг үгүй энийг нэг хүн идэхгүй гэсэндээ тухайн ингээ одоо шаарлсан байгаа ийм үед гэр бүлийнхэн ч гэсэндээ хүүхд нийт чадахгүй л ээж нь аав ч юм уу хамтраад л идэв шүү дээ. Тийм утгаарлахгүй. Одоо нэг өгөөчгөө. За идэв үстэй. За энэ хоёрын амт нь бол гэхдээ мэдээж шал ондоо үстэй. Амт нь ондоо. Энийг бас хальсны идэж болох уу? Хальсны идэж болно. Улаан зайц нь болохоор хоньны мах, хоньны сүлээр ирсэн цэвэр хоньны махан. Тэгтгүү. За ямар янз энэ шаарчгаар ямар гоё болчих юм бэ тий? Ерөнхий зорилт нь болохоор бас яг ийм аяны замд явж байгаа, аянд явж байгаа тий. Шууд одоо ил гал дээр шаарч идэх зорилт. За одоо цаанаас намсад үстэй. Цаана яг шаарах бүр гоё юм билээ. Гоё ягаад? За би цаанд нь бол өөрөө бүр илүү дуртай. Цаанд нь бич дуртай болчихлоо. Энэ улаанаас гоё юм байна. Яг нөгөө өөхөн дуртай хүмүүс л тий. Хамахан яг нөгөө цэвэр ханы. Энэ хальсанд нь яг юу орд юм бэ? Хальсны нэгдгэр нь хальсан гоё юм л та. Шаарчаад тэгээд байна уу? Шарсандаа тэгжиж магадгүй энэ яг гахаан гидс гэдгийг. Тийм тэгээд дээрэс нь нөгөө амтлагч нь ороод шарцчихж байгаа болохоор бишээ илүү гоё амттай болчихж байгаа. За ямар ч байсан манай нэвтрүүлэгтээ хамтран орол ажилласан Мөнхийн болор компани хамт олон дахин баярлалаа. Бид хүмүүс Hashhhiraan шоугаа үргэлжлүүлж хэрвээ цаашдаа дараа нэг ахад зохион байгуулах юм бол хамтран ажиллаарай гэж бас хүсье. Хамтран ажиллахад бэлэн байна. Хизээд бэлэн байна. Та бүхэн ч гэсэн баярлалаа ийм сайхан нэвтрүүлэг хийж урьж оролцуулсанд. За баярлалаа. Танай ажлын хамт олон амжилт хүсье. За баярлалаа. Нэвтрүүлгийн ивент итгэгч амтлаад ханашгүй алт шиг чанар Мөнхийн болор. За тэгэхээр гэртээ байгаа мэт 5 тухыг бэлгэлдэг UB-с зочдууд та бүхэнд энэ үгийг бол чихэн чи хоногч хэлж байгаа. Тэгэхээр үнэхээр гэртээ байгаа мэт үнэхээр бид бүхэн 21 хоногийн турш үнэхээр жаргалтай байлаа. Тэгэхээр мэдээж баг гэрээ санахгүй улам илүү баг эндээ хорогдоод байгаа юм шүү те. Тэгмээд би UB-с зочд бодлын ерөнхий менежер Шимэт ламтай та бүхнийг уулзалж байна. За ориг сайхан өнгөрүүлж байна. Тэгэхээр бид бүхэн яг 21 хоногийн өмнө UB-с зочд буудалд анх хүрэлцэж ирж байхад танаа гаднах басаад энэ төр зарим дутуу байсан тий. Анхныхаа зочдыг дөнгөж авсан бид нар бас анхны зочдын нэг байлаа. Тэгэхэд одоо бол ингээд гадаанаас савлууртай өнгийн мод гэрэл ассан. За тэгээд энэ дүүжин савлууртай ингээд айгуу гоё ингээд энд байгаа ойр орчны хүмүүс танаа гадаа ирж ингэж орой сахилаад байна л да. Энэ гаднах тогтчлоо өшөө илүү яг ямар зорилготой. Ер нь бол одоо нөгөө гаднах тогтчлоо яг нөгөө гэрийнхээ гадаа хүмүүс тухал цуухаар орчин бүрдүүлэхийг зорж хийсэн байгаа л да. Анх танай багийнх нэг ирэхэд ер нь манай гаднахчлын ажил дуусаагүйсэн. Тэгэхээр ер нь танай багтай хамт байснаар дуусч байна. Тэгээ бид нар бас хавар гэдэг үйлрэл ирээд танаа дээр 100 гэдэг үйлрэл одоо явах боллоо доо. Тэгээд ямарсан бид бүхэн хамгийн сүүлчийн дугаарыг ингээ хүргэж байна. Танай зочд буудлын талаарх зэрэг одоо үзэж амжаагүй үзэгч байвал дахиад бас та гоё тайлбарлаач. Одоо ямар өрөөний зохион байгуулалттай энэ гэртээ байгаа мэтлгээд ахын ер нь яагаад гэртээ байгаа юм шиг гэдгийг бас гоё тайлбарлаж өгөөч. Манай зочдууд болохоор апартмент маягийн зочдууд л байгаа. Гэртээ байгаа юм шиг тав тухыг мэдрүүлнэ гэдэг бид нар нөгөө зочдуудынхаа өрөөг орон сууц маягаар тохижуулсан. Ер нь хүн амьдрахад гэрт нь юу хэрэгтэй байдаг тэр бүгдийг буудлынхаа өрөөнд бий болгож тохижуулсан болохоор манай буудлын өрөө ерөөхдөө гэртээ байгаа мэт тав тухыг мэдрүүлнэ гэж байна. Гэртээ байгаа мэт тав дух гэдэг нь бол мэдээж UB-с буудал та бүхэн ирээд гэрт чинь байгаа ямар нэгэн одоо электрон бараач юм уу ямар нэгэн тавилга дутх юм бол гомдол гаргаж болно тий. Яагаад тэгэхээр энд бол угаалгын машин одоо үсний сенс одоо юу гэдэг бүгд электрон бараанууд байдаг. Тэгээ би бас үзэгчдэд илүү бүр нэгэн талаа ярьсных одоо миний байрлаж байгаа нэг жижиг өрөө тий одоо метр квадратын хувьд хамгийн жижиг одоо нэг өрөө байрны хэмжээтэй өрөөнд би бол байрладаг. Тэгээд тэр байрны одоо жишээ нь үнийн хувьд ямар байдаг вэ? Бас олон хоногор авал хямдардаг гэжсэн тий. Тийм өдрийн яг нэг хоногийнх нь үн 89,000-ага 7 болон сараас дээш хугацаанд байрлаж байгаа тохиолдолд үнэ нь хувьчлагдаж буурахаараа.
Өшөө илүү ямар ч сараас илүү болохоор бүр 40-50 болж амьдрах юм билээ тий. Тэгж амьдрах боломжтой. Тэгээд хэрвээ би бас дахин хэлмээр байна. UB Suits зочд буудалд яг одоо гаднаас ирсэн зочид ч юм уу эсвэл хөдөө орон нутгаас ирсэн одоо нэг 14 хоног ажиллаар ирсэн тий. Эсвэл 7 хоног ажиллаар ирсэн байр турист гэхээр урттаад байдаг. Зочд буудалд амьдрахаар одоо байх гэхээр одоо ингээ гэртээ тэр бол хүн гэртээ байгаа юм шиг тавдах байж чадахгүй шүү дээ. Хоёр орол байдаг тий. Тэгэхээр бүр илүү гоё дотроо өөрсдийнхөө хувцсыг угаагаад хоолоо хийж идээд тий. Билетик бүхэл зүйл байгаа учраас энд илүү байх боломжтой шүү гэдгийг бас би менежерийн өмнөөс хэлчихье тий. За тэгээд өөр одоо та нарын цааш төлөвлөж байгаа ажил юу байна? Бисүүд гэдэг энд бас 3 давхар гоё ресторан байдаг шүү дээ. Манай бисүүд ресторан нь болохоор буудлын 4 давхарт байрладаг. Монгол Европолоор үйлчилдэг 120-аас 150 хүний багтаамжтай Монгол тохиолдолтой ресторан байгаа. Ерөнхийдөө нөгөө нэг Монголд бизнес ангиллын зочдлууд ихэнх нь байдаг. Манай яг зорилттой захирал болохоор дундаж үнэтэй тэгээд олон сараар байрлах хүмүүсийг одоо нөгөө өөртөө татахыг зорж байгаа. Бидний ч юм бол тэгээд бас эргэлдээр ирсэн хүмүүс боо та нар ч гэсэн энд жаргаж байгаа юм байна дөө гэлэрсэн. Баян атаархаастай тэгээд танаа зочдууд байрснараа бид нар зүгээр агуу гоё тийм тав тухтай байсан. Энэ их ажиллаж байгаагаар агуу гоё тав тухтай байсан. Гэртээ байгаа юм шиг нөө тавч гомсоол ингээл яваад коридор модор айлын хаалгад огсч байгаа юм шиг инээдээ орж ороод ийм гоё цаг хугацаа хязгаарч мартагдахааргүй цаг хугацааг танаад өнгөрүүллээ. Тэгээд байрлалын хувьд хэлэхэд Сансрын аюулгүй тойргоос эцэцэг рүү явах замд те яг төв замд агуу байрлаж байгаа гэдэг бас хэлий та бүхэн нэг ороод гараараа үнэхээр их сэтгэл ханамж бол 100% гэдгийг дахин хэлээ. Ингээд танаа байгууллагын хамт олон маш их баярлалаа. Маа нэвтрүүлгийн баг хамт олныг 40 50 60-аад хүмүүсийг зэрэг бодоо байрлуулж ингэж үнэхээр тав тухтай байлгасанд баярлалаа гэдгийг хэлээ. За хамтарч ажилласан танай нэвтрүүлгийн багийн хамт гэсэн баярлалаа. За ингээд баярлалаа. Нэвтрүүлгийн ивент итгэгч гэртээ байгаа мэт тав тух UB Suits зочид буудал. Аз жаргал хаана уршдаг вэ? Гэр бүлийн баяр баясгалан инээд хөр. Нэг их хувиршгүй чин сэтгэл ариун хайр. Урам зоригоор хөвлөгдсөн хүсэл мөрөөдөл. Аз жаргал түүн дотор оршдог. Хужирт майглын эрдэс тус. Монгол хүмүүр эрүүл байг. Эрүүл чанартай мах-махамтай хүмүүлүүлэгч үндэсний үйлдвэр амт чанарын дээд хан хүнс импекс. Яг төгсөн шүү. Сайн байна. Сайн. Тэрнээс нэг Юу? билүүч явъя. Траст тавья. Гондом уу? Өнгөтэй, үнэртэй, товруутай, гэрэлтэй. Хамаагүй яхаа. Тэрнээс нэгийг авъя л да. Яг та нарт зориулагдсан, шинжлэгдэж ирсэн шин траст. Баяр хүргэ байцгаараа та манай 9990 трастыг хөтлөг та манай нэвтрүүлгийн алтан боллоо. Баяр хүргэ. Бүтэн жилийн траст хэрэглээд танд билгэж байна. Манай нэвтрүүлэг нь Монгол орнд даяар шууд татагдж байгаа учраас мөн Twitter, Facebook-оор шууд явж байгаа учраас энэ залуу одоо бүгдээрээ шеэрлцгээе. Ингээд траст .net цаг түрүүн Элстоксийн улсын байгууллагаас зарцуулж ийм траст. Итали чанараар Монголд үйлдвэрлэх хосооц гутлын үйлдвэр. Улаанбаатар хотын залуучууд мэдээж цагийг зөв боловсон өнгөрүүлэх газар маш хомс байна гэж ярьдаг. Тэгээд
танаад ирснээр бас маш олон цогц үйлчлэгийг авдаг гэдгийг бол бидгүй рекламнаас харлаа, маш олон зүйлээс харлаа л да. Тэгээд ерөнхийдөө яг Салан пабаар хизэнээс компанийн талаар надад гоё дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. Модерн намаац гэхээр бид бүхэн бол ер нь бол салбар гоё суугаал хоол иддэг тий шарааргаар үйлчлэх газар гэж боддог бол Салан пабаар бол шал ондоо юм тий. Тэрийг бас үзэгчтэй илүү таниулж өгөөч. Тийм манай сүлжээний хувьд ерөнхийдөө яг энэ зочлох үйлчилгээний чиглэлийн одоо бүхэл төрлөөр нь одоо хүмүүст одоо үйлчлэгийг ингэж бас зорж байгаа. Энэ үйлчлэгээнүүдийг нь бас аль болох олон улсын түвшинд хүргэж те илүү одоо шинэлэг зүйлүүдийг Монголд нэвтрүүлэхийг хичээж ажиллаж байгаа. Тэрний нэг хэсэг нь бол одоо Салан бараа. Тэгээд цаашаа ер нь яхан бол одоо яг шоу entertainment чиглэлээрээ бол фокус ивент хоол те яг entertainment-ийг бас хөгжүүлэхэд бас ингээд гар бие оролцоцгоё гэсэн одоо хүсэл зорилгын дор. Тэгээд кофе коктейлийг одоо хөгжүүлэх зорилготой одоо дабл шот гэсэн салбар маань тийм үү. Мэтлэнгээр ер нь бол яг энэ зорчлох үйлчлэгээний бүхэл чиглэлд нь яг ингэж хурж үйлчлэхийг хичээж байгаа. Салан пабарын хувьд бол яг хүмүүс гайхдаг. Яагаад салам гэж нэрлэсэн юм бэ ч гэдэм үү те. Энэ нь бол бидний хамгийн гол чухал бүтээгдэхүүн болох нь Салан брой гэдэг Австрийн одоо альтернатив пип байгаа. Энийг яг бид тэнцэнээс нь франчайз эрхтэйгээр тоног төхөөрөмжлөлтөд буудаа бүхэл түүхий эдийг оруулж ирээд тэгээд өөрсдөө үйлдвэрлээд тэгээд саалмаас бол шинэхнэр нь одоо шууд ингээ үйлдвэрээс ямар ч савлгаагүйгээр шууд ингээ дамжаад шинэхнэр нь уух боломжтой болж байгаа. Амьд пивний хувьд бол шинэхнэр нь ууна гэдэг бол хамгийн чухал. Одоо юу гэдэг шилтэй пивнууд бол ингээ удаан хадгалахын тулд концентрацжуулаад ингээ хийжүүлээд байгаа шүүгээд пивний хамаг нөгөө хүнд хэрэгтэй сайн зүйлүүд нь бас ингээ шүүгдээ үлдчихэж байгаа. Амьд пивний нэг онцлог нь бол бүх яг тэр сайхан зүйлүүд нь дотор байж байгаа гэсэн үг байна. Тийм учраас цоо шинэхнэр нь манахаас ирж уух боломжтой гэдэг нь хамгийн гоё давуу тал юм да. Пивийг юу гэдэг чинь шингэн далах гэж яриад байдаг шүү дээ. Яг тэр нь бол амьд пивэнд илүү амьд пивэнд агуулгдсан байдаг юм шүү дээ. Одоо жишээ нь одоо барууны зарим нэг орнууд одоо Герман байна. За Швед байна. Зарим нэг орнуудаар бол хичээлийнхаа завсарлагаанаар ч юм уу баг ингээд тодорхой хэмжээнд зөкстэй уух бас тэд нар алкоголын хэмжээг даах одоо биеийн онцлогч бас байдаг гэж магадгүй. Энэ талаар юу гэж боддог вэ? Тий, ерөөсөө яг үндс нь бол яг Бавар үндэс юм уу те яг Герман, Австри тэр хэсгээс үүсэлтэй. Тэгээд одоо яг бүгд манах одоо ингээд хүүхд төгсдгүү ингээд айргаа сайхан уугаал те нөгөөтөө сайхан үеиг ингээд өдрөөд байгаа явдаг шиг тэдний уудаг зүйл нь бол шар айрг нь бол яг тийм хэрэглээд. Одоо бид нар юу гэдэг хүүхд уулаг айргийг бол энэ тэр алахгүй хэрэгжилж гэж боддгоо шүү дээ. Айргаа ууж ин гэдэг шиг л ер нь айргаа уудаг. Тэгээ өдрийн цайндаа ер нь хүмүүс нь гөрөөш пив уугаад тэгээ яг амьд шар айргийг уудаг бол яг хүний бид хэрэгтэй хор тайлдаг юм шүү дээ. Ялангуяа одоо манай утаа агарын бохирдол ихтэй байгаа үед бол одоо бас их тохиромжтой гэж би бол үзээд байгаа. Ягаад гэвэл зарим одоо барууны тэр улсуудад нөгөө химийн үйлдвэр янз бүрийн хүнд үйлдвэрүүдэд хор тайлах зорилгоор оройд пив өгдөг. Монголд бол зарим тохиолдолд өгж байгаа. Тэгэхээр бас хор тайлах үйлчлэгээтэй. Ингээ яг ер нь бол энэ зүйлийн талаар бас сайн талууд бас зөндөө байгаа. За модерн намаадсын сая бол бас зорилтод өөрийнхөө Салан пабарыг бол мэдээж ийм үйл ажиллагаатай газар байдаг шүү гэж үзүүлэхийг зорилоо. Тэгээд дараагийн одоо танаа байгууллага ерөнхий нэр нь ямар нэртэй байдаг вэ? Намаадс hospitality гэдэг. Цааш тэр нь ажлын төлөвлөгөө ямар хөө? За бидэд бол маш их ажилтай. Одоо сая бид одоо хамтран зохион байгуулж өвдөгч оролцсон яг түнш шоу маань одоо ингээд дуусах шатанда орох ч байна. За одоо энийгээ дуусгаад дараа нь гала тоглолтонд орно. За мөн дээрээс нь крокус ивент хоол дээр болдог. Байнгын болдог 80-90 оны шоу гэж болдог тийм ээ. Тэн дээр бид нар бол хуучны яг 80-90 оны хит хамтлагуудыг бас Монголд өрж тоглуулж байгаа. Яг тухайн үед дөрвжсэн одоо хүмүүст иргэн одоо дурсамжаас сэргийгтэр боломжийг олгож байгаа. Тэгээ тэрний дараагийн шоу маань одоо 6 сарын 9-нд крокус ивент хоол одоо Английн алдарт East 17 гэдэг хамтлаг тоглохоор болсон. Одоо яг атлетэн зарагдаад ингээ эхэлсэн байна. Энэ ажил байна. Тэгээд манайх ер нь бол одоо 15 жилийн эрхчлэл болно. Тэндээ огтод бас маш олон зүйлүүдийг төлөвлөсөн, хийсэн одоо хүмүүстээ илүү их гоё зүйлүүдийг хүргэсэн, илүү сайн сайхан зүйлүүдийг хүргэсэн ийм ажлуудыг төлөвлөлөө ингээ явчихна да. Үнэхээр бас таны ярианаас ойлгоход яг энэ одоо юу гэдэг залуучуудын одоо цагийг өнгөрүүлдэг энэ газруудынхаа дунд бас үнэхээр яг манлайлж ажиллаж чаддаг юм байна. Үнэхээр цаг үеэсээ оцрохгүй өдөр болгон танах үйлчлэгээ үзүүлж чаддаг Салан пабарын хувьд те.
За модерн номацыг бол хүн болгон мэднэ угаасаа орж үүсвэжсэн. Салан баарын хувьд бол би бас өөрөө хөтлөгч хийдэг байгууллагын үйл ажиллагааг хөтөлдөг өнөө танай бааранд бас үйл ажиллагаа хөтлөжсэн. Маш олон хүнийг зэрэг одоо хүлээн авах хүчин чадалтай. Заалны зохион байгуулалт үнэхээр гайхалтай. Тэрийг бас нэмж бас би бас рекламдан хэлье. Тэгээд залуучууд маань бас ороод нэг үзээр үнэхээр гайхалтай зохион байгуулалттай юм газар шүү гэдгийг бас хэлээд. Ингээд танай байгууллагын хамт олон амжилт хүсье. За маш их баярлалаа. За бид бүгдэг бас энэ шоундаа бас хамтран ажиллах санал тавиад ингээм хамтарч ажилласан маш их баяртай байна. Тэгээд маш сайхан бүтээлэг бас бид нар хүлээж авсандаа үүрчих баяртай байна. Тэгээд төрхөө бүтээлэг хийсэн хамт олондоо хорон багтаа цаашдынх нь ажилд нь өндөрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд бид бас цаашдаа бас хамтарч ажиллах болно гэдгийг бас хэлэх байна. Нэвтрүүлгийн ивент итгэгч их хотын эрхэмсэх зочдын уулзах газар Салан паб. За үзэгчтэй тэгэхээр хорон багийн гишүүд бол мэдээж 72 цагийн хугацаанд реклама хийж гүйцэтгэжээд яг өнөөдөр бол шүүгчдийн дүн хэрхэн гарсан бэ? Маргааш яах болоо гэж дотроо нэг хөнгөн айцтай байж гэнэ. Яаж нэг эсвэл бардан байна уу? Юу гэж бодож байна? Тэгэл яг ян байдлаасаа л болж байна. Байдлаасаа ямар байдал юм бол? Яг одоо энэ ч байгаа байдлаасаа л болж байна. Одоо бол мартагдсан байна уу? Гэтэ ямар ч байсан жоохон юу яаж байна? Дүглээ. Жоохон нэг тийм сэтгэл хөдлөлттэй, хүлээлттэй, догдолтой л байж байна. Мартцсан байж юу? Тийм мартцсан байгаа мөртлөөсөө тийм байгаа даа. За. Тэгээ үсээ ургуулад байгаа үзэг сонирхож яж магадгүй. Мотоциклын дур ондгоо рок сонсдгоо тэр талаараа яриач бас ижил хүмүүс байгаа ш. Яа сонин штэ за. Алтан цогоо боллоо бүх ер нь монтажн дээр ажиллаад байна. Юун дээр илүү ажиллаад байна? Ер нь хараад тэгээд бүхэл юм аяд шүү дээ. Тэгээд студийн чинь ер нь аль дээр л ер нь лаг мундаг үеж ижил ер нь тэгээд одоо нөгөө бусад студи энэ олон студиудээс чинь тэгээд нэг давуу гарах юм их юм бол хүн болгон өөр ингэсэн нэг чадвартай байх хэрэгтэй. За миний хувьд бол тодорхой хэмжээгээр нэг телевизэд хэдэн жил хөтлөгч хийжсэн, найруулагч хийжсэн. Тэгээд рекламны бас хоолоо уншичдаг. Тэгээд магтаад байвал өөрөө магтаад байвал аюул олон юм байгальтай. Тэгээд тодорхой хэмжээгээр ямар ч байсан өөр ингэсэн чадрууд байгаа. Яг би яг өөртөө адилхан тэр хүмүүсийг хамтдаа ингэж цуглуулж яг нэг проект цуглуулж. Би бол одоо Fix World гэдэг компани гэдэг захирлаар ажиллаж байгаа. Тэгээд доороо нэг хэдэн хүмүүстэй ингэж ажиллаад байгаа л да. За явлаа. Залуучуудын очих газар Салан паб. Вау! Ямар гоё хэлт юм бэ? Нэвтрүүлгийн ивент итгэгч их хотын эрхэмсэх зочдын уулзах газар Салан паб. Таныг бас дуулдаг гэж зөөрөөсөн. Ганц зөөр гоё дууны дугаараа яваач. Зөөр нэг энгийн зөөрөө гоё энгийн л ганц доо. Зөөр ганц бадгал явчих. Тэгэл бол. Мэдгүй дуулдаг хүмүүсийн дэр идэж байна шүү дээ. Буруу эргэлт киноны дуунаас яах юм. Энэ аваг бодлоо. Яг тэн дээр оруулаа. Гүгөө. Нэвтрүүлэг үргэлжилж байна. Тэгэхээр бид бүхэн өнөөдрийг бол жинхэнэ нэг жаргаж өнгөрүүлж байна. Яагаад тэгэхээр за мэдээж манай оролцогч 3 баг бол сэтгэл дотроо нэг хөнгөн төгшүүртэй байж байгаа. Яагаад тэгэхээр шүүгчд маань ямар үнэлгээ гаргаж ирсэн бол маргааш юу болох вэ гэдээ дотроо бас төгсөж байгаа бох. Тэгтэл бүгдээрээ сайтнууд. Яагаад тэгэхээр бүгд шагналын эзэд болцгаасан байгаа. Хин 1-р ойр, хин 2-р ойр, хин 3-р ойр гэдэг бол сонирн байна. За тэгэхээр оройг сайхан өнгөрүүлж байна уу? Сайхан өнгөрүүлж байна өө. Үнэхээр сайхан л өнгөрүүлж байна. Энд амарцгаагаа л одоо бүгд сайхан танилцаж нөхөрлөөл байна да. Хилтэй бол хөлтэй. Тий, манай бол аяар хилийг бол тулд реклам тоглуулсан. Тэгээд маш өндөр үнэлгээг авч манай 400 дашуур багийнхан ер нь тэгэл дашуурцаар гал финал төрөөд ирлээ шүү. Харин тэглээ шүү. Одоо нэг ганц ташууртаа л. Одоо нэг хүчтэйг шиг нэг дашууртал барай ойрхон байна да тий. Харин. Олон хүний итгэлийг даагаад явсан ямар ч финалийн шат хүртэл явлаа. Тэгэхээр хамгийн сайн ярьдаг нь манай төгөлдөр. Бүх зүйл яриад байдаг. За тэгээ би бас тэгж бодоод байна л да. Нөө дэмжиж байгаа одоо сошиалар санал өгж байгаа бүх одоо та нарыг дэмжиж байгаа хүмүүст бас оюу гэлээч.
Яагаад болохгүй гэж. За тэгэхээр ямар ч сан бидрийг хамгийн гол хүмүүстэй л үг хэлмээр байна. Бидрийг дэмжиж исэн хүмүүстээ маш их баярлалаа. Бидний арыг үргэлж дааж исэн хайртай гэр бүл, найз нөхөд бүх хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд бидрийг бас хурцлдаг, өрсөлдөгч байдаг. Тэр бүх хүмүүстээ маш их баярлалаа. Та нарын ачаар бидний энд ямар ч сан явж байна. Цаасаас дуулан хичээх болно. Ингээд зогсохгүй. Тийм. Реклам бол 40 секундэд энэ нэг санаа альва зүйл ингэж өөрийн гэсэн тэр нэг идег те одоо үзэгчдэд ч юм уу тэр мессежийг өгж явах хэрэгтэй. Тэгээд реклам бол 40 секундэд. Гэхдээ 40 секундэд харуулах, цаг 30-д харуулах хоёр ч өөр асар их том ялгаатай байдаг. Тэгээд 40 секундэд болохоор ер нь бол одоо нэг ерөөсөө тэр хорон бүрийг алдахгүйгээр л өргөж явах тэр нь л одоо яг одоо юу. Тэгээ одоо чинь деталь болгомоор тий кинонд бол зарим нэг сул дүрс ингээд бусад дараагийн хэсэгт дэм болох тийм хэсгүүд явдаг бол за рекламд бол баг сул дүрс баг байдаг юм шиг тий яг тэгж л би ойлгож байна. За ингээд Эрдэнэ жаргал маань бол 400 дашуур багийн бас гол зохилох зүрхэн юм болоо гэж би өвдөө ойлгосон маш олон сүүлийн одоо 2-3 рекламыг бол голдоо одоо тэр амтантай айгу бүгдийн найруулж өөрөө бас санааг нь гаргаж ингэж ярилцсан байлээ. За зургийг авсан энэ нэг даруухан залуу. За зургийг авахд ер нь ямар хуу ер нь урд нь хэр олон уран бүтээл дээр зураг авалт хийж оператороор ажиллаж байсан байна. За энэ оюутан бол зураг авч ирсэн дээ. Тэгээд за энд ороод бол ерөнхийдөө жоохон туршлага сайжирч илээ. Ер нь богино хугацаанд яаж зураг авч болох вэ те. Тэгэл ерөнхийдөө тэгэл туршлага сайжирч ин дөө. Та дөрвийн хувьд одоо жишээ нь дараа нь одоо Hashhhiraan шоу дахиад одоо намар зохион байгуулалт оролцох уу? Гурван бие баг. За би бас нэрийг яг Б үсгээр эхлээд бүгдээрээ хэлээл яваарай за. Батцугаар, Батонхог, Бат Эрдэнэ. Гурван батгээ хэлж ирсэн шүү. Гурван бат багийнхан гэж. За тэгээ гурван бие багийнхан бол үнэхээр бас гурван Б үсэг нээсэн юм гурван залуучууд нийлээд яг энэ нэвтрүүлэгт орохоос өмнө гэхдээ гурван бие гэдээ байгуулсан байсан тийм байгуулсан байсан. Тэгэхээр залуучууд маань одоо ерөнхийдөө 4 шатыг хамтдаа давлаа. Тэгээд одоо ер нь бол маргааш гэдэг өдрөл үлдлээ. Тэгээд шүүгчд маань үнэлт дүгнэлтээ та бүхэнд өгчсөн байгаа. Тэгээд ерөнхийдөө та бүхний бүр одоо юу гэдэг залууны хитийн зорилго ч нь одоо яг юу байдаг вэ? Бүр ямар болохыг хүсдэг вэ? Тэр талаас ярилцаж байгаа. Би одоо энэ кино сонирхдаг юм дөө. Ой кино бүтээл хийхээ. Тэгээд удахгүй киноор орох хаа гэж бодож байна. Хичээгээл юм дөө. За багийн ингэж хариулж байна. Одоо багигаас сууя. За мөн адил бас кино руу ер нь удахгүй орох бах. Яг энэ кино найруулагч гэдэг мэргэжлээ төгссөн болохоор тэгэл сурсан эрдэмэд тэгэл гарган да. Яг өөрийн хугацаанд бол төлөвсөн юм бол байхгүй нэг өөр богино хэмжээний юмнууд руу төлөвлөсөн байж байгаа. За хоёр багийн бол хоёулаа л кино хийхийг хүсэж байгаа юм байна. Тэгвэл багийн юу хийх хүсдэг юм бэ? Би бол Монгол улсын медиа энэ салбарыг амар хөгжүүлээ гэж хүсдэг. Яванда ус төрд орж морот ч юм уу манай энэ видео тал салбарын хүмүүсэд их тусламж өгч тий Солонгос улс шиг одоо байнга нэг хөгжүүлээ гэж боддог. Ер нь бол тэгэл их нийтэд хайртай. Медиа талын салбарыг хөгжүүлж байгаа нэг K-pop ч олон улсууд тарцсан байгаа. Тэргээр амар устдаа амар хөрөнгө оёж байгаа байхгүй юу? Тэгээ ийм дэмжиж байгаа тэгэхгүй бол Монгол улсаа өөрсдөө дотроо кино хийлээ гэж дотроо л яваад байгаа байхгүй юу? Гадагш нь гаргахыг гадагшаа гаргах хэрэгтэй гэж боддیں۔ За гурван багийг UB-с зочд буудалд байрлах хугацаанд одоо гарч ирсэн хамгийн том бэрхшээл одоо юу байна? Ер нь гоё гэртэй байгаа мэт. За буудлын хувьд л мэдээж асуудал авах бах тий. Тийм буудлын хувьд бол үнэхээр сайхан байсан. Гэртэй байгаа юм шиг сайхан амраал. Гэрийнхнийгаа санснаа. Сонсоод нэг хүний л сансан да. Тийм бол мэдээж ээж тэгээд дүүнэрээ сансан да. Мэдээж ээжигээ илүү санснаа. Тий. Нэг хүн гэдэг нь одоо ээж юм шүү дээ. За тэгээд 3B багийнхан бол ямар ч сан маргаашаас бол айхгүй байгаа юм байна. Өөрсөндөө ихтгэл дүүрэн байгаа юм байна.
За тэгэхээр би бас асууж байсан. Тэгээд бүгдээрээ ер нь бол хүсэл мөрөөдөл зорилго нэгтэй ийм 3 залуу байгаа юм байна. Тэгээд 2 нь кино хийгээд явах юм байна. 1 нь дарга болох юм байна. Нөгөө хоёртаа киноны санхүү ч юм уу хийх боломж олгох юм байна. Тэгээ арай итгэн хэлж байна. Дараа нэг өөр сонирн болчихлоо да. Их нэртэй амар хайртай Монголын кино урлагийг хөгжүүлж экспорт нь гаргах юм байна. Энэ үнийг дарга болгоорой. За ингээд Урамбай багийнхандаа уулзууллаа. Тэгээ маргааш юу болохыг хэрхийг тэнгэр мэддэг бай. Та бүхэндээ амжилт хүсье. Баярлалаа. Нэвтрүүлгийн ивент итгэгч гэртээ байгаа мэт тав тух UB Suites зочид буудал. Аз жаргал хаана уршдаг вэ? Гэр бүлийн баяр баясгалан инээд хөр. Нэг их хувиршгүй чин сэтгэл ариун хайр. Урам зоригоор хөглөгдсөн хүсэл мөрөөдөл. Аз жаргал түүн дотор оршдог. Хужирт майглын эрдэс тус. Монгол хүмүүр эрүүл байг. Эрүүл чанартай мах бүтээгдэхүүн үйлдвэрлэгч үндэсний үйлдвэр амт чанарын дээд хан хүнс импекс. Төгсөн шүү. Сайн байна. Сайн. Тэрнээс нэг юу? Билевч явъя. Траст авъя. Гондомо. Өнгөтэй, үнэртэй, товруутай, гэрэлтэй. Хамаагүй яхаа. Тэрнээс нэг авъя л да. Яг та нарт зориулагдсан шинжлэгдэж ирсэн шин траст. Баяр баяр та манай 9999 трастыг хөтлөг уснаас та манай нэвтрүүлгийн алтан боллоо. Баяр. Бүтэн жилийн траст хэрэглээд танд бэлгэлж байна. Манай нэвтрүүлэг Монгол орондоо яг шууд цацрагдж байгаа учраас мөн Twitter, Facebook-оор шууд явж байгаа учраас энэ залуу одоо бүгдээрээ шеэрлцгээе. Ингээд траст дотноо цаг төрөл Стопсын улсын байгууллагаас зарцээ траст. Итали чанараар Монголд үйлдвэрлэх хосооц гутлын үйлдвэр. Эрхэм үзэгч та бүхэндээ Hashhhiraan шоу 21 хоногийн турш та бүхэндээ цэнгэр дэлгэцээр уршин зоолголоо. Тэгэхээр бид бүхэн та бүхэндээ энэхүү гайхалтай Монголын дүрс болон одоо рекламны ертөнцийг цоошин төвшөнд аваачих өнгө төрхийг бас үзэж та бүхэндээ хүргэх зорилготой юм гэгэн хүсэлтэд бид бүхэн нэвтрүүлгээ эхлүүлж байсан бол тэр цагаас хойш 21 хоног хугацаа өнгөрч залуучууд маань 4 одоо даалгаврыг биелүүлж шилдэг 3-таа үлдсэн маргааш шүүгчдийн дуун гарахт үлдлээ. Тэгээд энэхүү нэвтрүүлгийг маань одоо зохион байгуулсан Mongun Agency-ийн захирал Далай гэдэг энэхүү эрхэм бас бид бүхэн маш их одоо сайхан арын албыг үнэхээр сайхан одоо зохион байгуулж өглөө. Тэгээд танд баярлалаа. Тэгээд та бүхэн одоо энэ нэвтрүүлгийн төгсөлд бас өөрийнхөө сэтгэлийг хэлээч. За мэдээж энэ нэвтрүүлэг маань болохоор одоо бас маш олон хүний одоо хүч хөдөлмөрийг одоо шаардсан. Ер нь бол нэлээд бас их далаацтай өргөн хүрээнд дүн боллоо. Тэгээд ямарчсан одоо бид нэг өнөөдөр бол эцэн шít маань ингээд дуусаад шүүгчдийн маань саналыг одоо хүлээгээд юмхэд байж юм. Өөрөө зохион байгуулж байгаа ч гэсэн тодорхой хэмжээ бас төслийг тогтолж байна. Хин төрүүлэх бол хин яах бол гэдээ бас их хүлээцтэй ерөнхийдөө байна. За тэгээд ерөнхийдөө бол яг амжилттай боллоо. Сэтгэл өндөр байна. Ерөнхийдөө одоо нийт оролцсон багуудаа болон ерөнхийдөө нийт одоо хамт олондоо бүгдэнд нь цаашдаа амжилттай хамтарсан байгууллагуудаа бас бүгдэнд нь одоо амжилтыг хүсье. Ерөнхийдөө дараагийн Hashhhiraan реалити шоу бас байгаа. Тэрэн дээр одоо бүр өнөр өгдгөн болоод бүр том болоод ерөнхийдөө их далаацтайгаа хийх байхаа. За ингээд Mongun Agency-ийн далаа захирал маань өшөө далаацтай Hashhhiraan шоугаа
зохион байгуулна гэж та бүхэндээ хэлээ. Тэгээ манай нэвтрүүлэгтээ хамтран ажилласан байгууллагуудаа дахин баярлалаа. Өшөө далаацтайгаар, өшөө олон багуудтайгаар, өшөө олон ивент гэж байгууллагуудтай, өшөө олон шүүгч нартай, өшөө олон гоё хөтлөгч нартай гэдэг шиг тийм гоё зохион байгуулагдах болно гэдгийг бас энэ дашимд хэллээ. Тэгээ та бүхэн манай Hashhhiraan гişin пэйж хуудастай үргэлж холбоотой байгаарай. Тэгээ оролцохыг хүссэн цаашдаа олон сайхан нэвтрүүлгийг бид бүхэн зохион байгуулж та бүхэндээ хүргэх болно. Тэгээд пэйжтэй мэдээж холбоотой байх хэрэгтэй тийм. Ер нь тэгээд дараагийнх дээр зохион байгуулалт одоо оролцох хүсэлтэй байгууллагууд болон одоо багуудад манайх бол үргэлж нээлттэй байгаа. Хүртэл яг одооноос хэллээ. За ингээд ямар ч байсан өнөөдөр та бүхэндээ Hashhhiraan шоуны залуучууд болон харилцагч одоо байгууллагуудынхаа менежерүүд болон захирлуудтай хамтдаа нэгэн орой үнэхээр гайхалтай өнгөрүүллээ. Тэгээ залуучууд та бүхэндээ болон үзэгч та бүхэндээ аз жаргал хамгийн сайхан бүхнийг хүсээрэй. Маргаашийн дугаараар аль баг төрүүлж Гран При шагналыг эзэн болох уу? За хоёр дахь баг хэн байх вэ гэдгийг маргааш харъя. Үзэгчдээ сайхан амарцгаараа баяртай.